За тэгэхээр ICT гэсэн фолдер байна энэ заая. За тэгээ question paper нэ. За хамгийн эхнээс нь ахуулаад хий. За. Open file 1731 evidence RTF гэдэг файлыг нэ гэж байна. За тэгэхээр source файлаасаа За энийг нэ. За энэ нь энийг word дээр нэ, тэ? За энийг нэгэд өөрийнхөө нэр, төвийн дугаар, candidate number нь бүх хуудсан дээр нь харагдах ёстой гэсэн байна. Тэгэхээр юу юм гэсэн үг вэ гэхээр header footer хийнэ. За файла нээсэн. За insert руу ороод за миний word жижигдсэн байгаа шүү дээ, тэ? Эндээсээ text дотроос аагүй энэ хажуу талд нь шүү дээ header гэдэг байна, тэ? Header дээр дараад за 3-тагийн сонгонд баруун зүүн дундтайгийн, тэ? За энийг сонгоод За хаана гэдэг нь хамаагүй юм байна заая. За тэгэхээр энэ гурвыгаа шууд эхнээс нь яваад авчир. Хамгийн зүүн талд нь өөрийнхөө нэрийг. За Бямба. Бямба. Төвийн дугаар. MN-14. За candidate number дээр 99 гэвчих. 99. За Тэгээд дараагийн хийх юм нь болохоор save this as word processed document in your work area гэж байна шүү дээ, тэ? With file name 1731 evidence followed by your candidate number for example ингэж байна. За тэгэхээр би өөрөө work area-г нээх хэрэгтэй байна. Тэгэхээр би дэлгэцэн дээр шинэ folder үүсгээд за түүнийг work area дундуур зураас бимба гэж нэрлэчихэ. За тэгэхээр одоо энийгээ би хадгалах хэрэгтэй. File руугаа ороод save as. За my computer дээр хоёр дараад дэлгэцэн дээр миний нээс юм байгаа. Work area руугаа ороод хамгийн гол нь энийгээ Word document болгож хадгалах шээ. За. За яг ашиглаж байгаа програмынхаа өргөтгөлөөр ингэж хадгалаад артталт нь candidate number авчихсан тий. За 99. За save. За энэ болохоор өөр форматаар файлын чинь формат одоо солигдсон гэсэн анхааруулга мессеж гарч ирж байна, тэ? Шинэ формат хадгалах гэж байна. Дахиж бүтээ харуул. Тэ окей. За дараагийнх нь you will need your evidence document during examination to answer questions and make your screenshots when required гэж байна, тэ? За screenshot entry-ийг оруулахад дараа хэрэг болно. За your work За дараа нэг веб пэйж хийж эхлэх гэж байна. You work for Tavara web and you are going to help some trainees develop web pages to teach students about website authoring гэж байна, тэ? За тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр ийм folder нэх юм байна. За энийг work area дотроо нээчээ. Миний work area болохоор desktop дээр Bimba гэдэг энэ байна. За энэ дээр new folder HTML доогуур зураас 1731. За энэ шиг орчихъя. За тэгээд энэ сан 1, тэгээд энэ 2 CSS файлтай энэ 3 файлыг энэ фолдер дотор оруулах гинэ. За тэгэхээр саяны энэ файлууд маань болохоор ICT-ийн paper дотор source файлд нь байгаа энэ байна. За энэ доотлын 3 юм байна те. Энийг copy.desktop дотроо screenshot-ороо ороод work area HTML дотроо хуулж тавила. За. За ингээд эхнийх нь болчихлоо. За одоо яг жинхэнэ нэгдүгээр дасгалыг хийж байна. За 1731 санцэг JPG гэдэг файлыг suitable application дээр нээгээд, за тохиромжтой application дээр нээгээд зургийнх нь хэмжээг 704x528 болго гинэ. Тэгэд одоо хэд байгааг нь харах уу? Хэд байгааг нь харъя гэвэл зурган дээрээ дараад mouse хоёроо дараад properties гэж ороод detail гэдэг л орно. Одоо бол ийм байгаа юм тий. 2816 пикселд өргөн тий. 2112 пиксел өндөртэй байгаа юм байна. За энийг Photoshop дээр нээн. За Photoshop дээр оруулла. За зургийнхаа хэмжээг яаж өөрчлөх вэ гэхээр зураг гэдэг зүйлс байгаа дээдлэлт нь. Image гээд. Image руу ороод image size гэж байна. Энд дээр дарна. За энэ өргөн 728 гэсэн тий. За 724.
704 юм аа. За энэ нэг харьцаага автоматар хадгалахаар ийм болчихж байна. За 704 гээд за ингээд за нэг файл зэрэг ороод save as гээд хадгалах гэхээр хадгалагдахгүй. Яагаад юм мэдэхгүй. Миний Photoshop-ын жижиг дэлгэцтэй болохоор тэгээд байгаа юм болохгүй. Тэгэхээр одоо яаж болох вэ гэхээр Ctrl C гээд энэ зургаа хуулчихын заяа. Тэнгүүтээ энэ яг сан хэвээрээ за. Сан нэг хэвээрээ. За дундуур зоос ориг гэж. Тэнгүүт энийг зөвшөөрөд Ctrl S дахаар хадгалагдаад байгаа хгүй. Тэгэхээр одоо энэ саяны зураг чинь ийм зураг өссөн шүү дээ. Энд дэр маус хоёроо дараад харах юм бол properties руу ороод detail руу орох юм бол зураг нь хэмжээ нь өөрчлөгдсөн байгааз. Аа за. Тэгэхээр одоо энийгээ дахиад хуулаад ингээд тавьчих. Ctrl S дахаар. Аа? Ctrl S дахаар. Тэгээ Ctrl S дахаар хадгалагдсан Photoshop дээр. Тэнгүүтээ одоо энэ хадгалсан энэ 704 528-та зураг сан 2 гэж бол өөрчлөгдсөн шүү дээ. Тэгэхээр би энэ копи хийсэн байгаа шүү дээ сан 1 ээ. Энийхээ нэрийн сан 2 болгочих. Сан 2 болгоод ингээд хадгалчихъя за. Тэгээд энэ сан 1 мээн болохоор одоо Photoshop дээр нэгдсэн ажиллаж байгаа гэсэн үг. За дараагийн даалгавар мээн болохоор за remove the right of the image гэж байна. Зургийн баруун талыг нь өөрчлөөд биш ээ байхгүй болгоод make it гэдэг нь болохоор зурга тий. Зурга 230 пикселийн өргөнтэй 528 пикселийн өндөртэй болгоо гэж байна. Өөрөөр хэлбэл ийм гэсэн үг. Энэ хэсэг нь байхгүй болно гэсэн байна. Тэгэхээр энэ болохоор crop хийх гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр crop-ыг болохоор энэ дотроос Photoshop-тоороо C үсгэн дээрээ дарна. Тэгэхээр энэ тал шүү дээ. Зүүн гар талын панел дээр чинь ингэж юм багашнууд байгаа. Эндээс итгэвчж байгаа C дээр энэ. Тэгэхээр энэ дээр маус хоёроо дарахаар зөвхөн C дээр бас дөрвөн команд байгаа байхгүй зөвхөн crop биш. Хэрвээ магадгүй өөр юм хийжсэн бол эднээс өөр нэг ингэ селектлэгдсэн байж болно. Тийм болохоор энэ дээр маус хоёроо дарж аваад crop-о сонгоно. За тэрний дараа болохоор энэ дээр за одоо хэрэглэгчийн crop хийх гэдэг шүү дээ тий. 230 528-тэй гэж хэмжээг энэ дээр бичиж өгч чинь. Тэгэд энийг ингэ rotation хийж болно. Босоогоор шүү дээ тий. За тэгэд тэг. Энд дээрээ дараад зүүн тал руугаа ингээд шахна. Тэгээд Ctrl Enter дарна. Ctrl Enter. Та нарыг юу а? Ctrl дээрээ дарж агаад Enter дээр дар. За тэгэхээр иймэрхүү зураг гарч ирж байна. За. Одоо энэгээ Ctrl S дарчна. Энд чинь жижигхэн 5 хүшүү байгаа шүү. За ийм байвал энэ хадгалагдаагүй гэсэн. Ctrl S дарахаар энэ байхгүй болчихно 5 хүшүү. 5 шүү гэж одол тоо. А? Тэгээ 230 528. Тэгэхээр саяны зураг маань энэ байгаа шүү дээ, тий? Миний Photoshop жоохон асуудалтай болохоор болохгүй байгаа. Яг энэ сан 1-ийг хамгаах Photoshop дээр нээсэн. Энийгээ дахиад хуулчихна. Тэнгүүтээ нэрийг сан 3 гэж хадгал гэж байгаа энд. Save image. Save the image with file name ийм гэж байгаа, тий? Энийг F2 дээр дараа шууд нэрийг сольж болно. Эсвэл маус 2-оо дарж агаад rename гээд сан 3 гэж хадгалчихна. Сан 3. Тэгээ enter. За тэгээ доош дуудах юм бол одоо evidence хийж байна. За evidence-ийг яаж хийдэг вэ гэхээр display the contents of your HTML 1731 folder showing folder name, image dimensions and all file names, extensions and file size гэж байна тий. Эднийг бүгднийг нь харуул гэж байна. Тэгээд take a screenshot гэж байгааз нэг л screenshot авах гэсэн. За тэгэд тэр нь болохоор энэ HTML 1731 folder-т чинь байгаа. Энийхээ evidence-ыг аваад за тэгэд энэ доор байгаа юмнууд нь харагдах хэрэгтэй. Folder name, зургийг чинь хэмжээс энтер. За тэгэхээр 1731 маань энэ биш үү, тий? За энд dimension гэж юм байна үзье. Айн үн тэ. За энийг цагтлч. За би сая юу л орсон бэ? Энэ штэ Windows дээр. Энэ Fagin folder чин дээд төр ийм цэс байгаа заяа. Энэ болохоор энийг яаж сольж болох вэ гэхээр энэ Windows 7 л таа. Энэ дотор details гэж байгаа. Яг энэ folder чин бүх одоо нөгөө дэлгэнгүй мэдээлэл гаргадаг гэсэн үг. Тэгэд энэ дээр нь mouse хоёроо дараад энийг сольж болно. Жишээ нь
энэ date modified гэдгийг байхгүй болгож байгаа тийм файлын төрлийг нь харахгүй ч юм уу тийм хэмжээг нь харахгүй гэх мэтлэгээр өөрчилж болно. Эндээсээ би болохоор бас өөрөө нэмж болно more гэдэг лөө нарж байгаа тийм чинь dimension-ыг харна өөр юу харах вэ? За файл size-ыг харна. Size нь энэ юм тийм size-а чеклэж тэгэд файлын за баг энэ хоёр үйлгүй те файлын dimension size хоёр те dimension тэгээ нэр нь байгаа угаасаа тэгээ size нь харагдчих хэвээр. За одоо энэний screenshot-ыг авна. Folder-ийн нэр уулын дээр харагдж байгаа. Snipping tool дээр авлаа шүү. За snipping tool гэж дараад enter. За snipping tool гарч ирэхнийг бүрсэж штэ те. Тэгэхээр эндээс нь ингээд энэ үртэл авахд хангалттай. Яг ингэж авсан хүрээнд байна файлын нэр болон бүх юмуд орж ирж байгаа. За энийг болохоор evidence лүгөө оруулаад evidence 1 дээр тавина. Хэрвээ snipping tool ашиглаж байгаа тохиолдолд шууд control V гээд тавихаар ийш ороод control V гэхээр шууд энэ зурагч ороод ирнэ. Тэгээ control S гээд энэ word хадгалчихна. Word document evidence дээр. За ингээд evidence 1-ийг хийцэн. За одоо дөрөвдүгээр дасгал. За evaluate in your words other changes that you could make to this image to make it more suitable to use in the web page гэж байна тийм. За дараа нь болохоор энэ зургийг вебсайтад ашиглах юм бол ашиглахад ч одоо өөр ямар өөрчлөлт хийж болох вэ гэдэг тал дээр юу юм? Өөрийнхөө үгээр 100-аас хэтрэхгүй хөвгтэй юм бичгэнэ. 100-аас хэтрэхгүй хөвгтэй. За тэгэхээр магадгүй энэ дээр юу гэж бичиж болох вэ гэхээр одоо жишээ нь энэ дээр it can be за file size-ийг дахиад багасгаж болно гэж бичээл да file size can be smaller тэ арай илүү жижигхэн болгож болно by eliminating за some colors. За энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ зураг маань заавал тод байхгүйгээр зарим өнгнүүдийн түүнтэй ойролцоо өнгнүүдээр сольчих болно. Өөрөөр хэлбэл save for the web гэж штэ тий. Ийм сонголт сонгох юм бол энэ дээр нь одоо хэдэн өнгө ашиглах вэ гэдэг сонголт байгаа. Ингээд өнгөнийх нь тоог багасгах штэ тий. Тэгэхээр энэ зурагч нэг арай жоохон бүрсэгэд ч юм өнгнүүд нь жоохон ялгархаа болно. Гэхдээ web дээр бол заавал тод байх шаардлагагүй ийм маягаар өнгийг нь багасгах болно. За тэгэд одоо эндээс зургийнхаа хэмжээг нэг жижигрэхгүй юм байна тий. За зургийнхаа хэмжээг доороос нь жижигсгэж болно. За тэр процентын ч юм уу жоохон бага багаар багасгаад ингэж янзлаж болно гэдэг юм бичиж энэ дээр юу бичиж болно. 100-аас бага үхтэй тий. За eliminating some colors одоо using save for web command ч юм уу тий. За files-ны энэ командыг ашиглаад янзлаж болно гэх мэтчлэнгээр ингэж юм бичиж чинь. За энэ evidence-ыг ингэж алгасая. За дараа нэг үндсэн ажил маань хийж байгаа эндээс. За эндээс web page-ээ үүсгэ гэж байна тий. За тэгэхээр бид нар бол ямар нэг нэмэлт програм ашиглахгүй шууд notepad дээр бичээ. За notepad дээр бичихдээ яах вэ гэхээр notepad-д нээчихэд кодоо бичих хэлхийнхаа өмнө шууд файлаа хадгалчих. Файл руугаа ороод save as гэд. За эндээсээ all files гэж сонгоно. Тэгэхгүй бол өргөтгөлн txt болчихно шүү дээ, тий. Тэгээ өөрийнхөө work area руу ороод за html 1731 гэдэг лүгөө ороод энэ дотроо хадгална. Юу гэж хадгалах вэ гэхээр 1731 linkstэй цэг html ингээд хадгалчихна. За тэгээ save. За энэ дээр болохоор html болохоор html-ээ ингэж эхлэнэ. За тэгээд хамгийн ихэнд нь толгойн байх хэвээр. Толгоогоо нээгээд хаагаад өгч. Дараа нь body. За ингээд хадгалчих. Тэгээд ингээд эхлэнгүүтээ шууд дараа нь web browser-ыг заая. Web browser-ыг нэгэд control O дараад
десктопносо өөрөө work area руу ороод энийг нээчих. За ингэхээр юу ч واخхгүй. Тэ? Ажиллаж байгаа үгүй шалгахын тулд title өгөөд үзье. Hello world. За. Hello world гэх үү. За. За hello үтсэм юм гэж. За энийг refresh хийлээ. Мөн байна уу? Өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдсөн байгаас hello үтсэм юм болсон. За тэгэхээр энэ маань мөн байна гэсэн үг. За тэгэхээр дараа нь юу хийх вэ гэдгийг одоо эндээс харах юм бол веб Аа тийм Facebook-ыг ингэж хийх гэсэн үг. За энэ чинь welcome to Facebook. Аа. За ингэ олцсон. Ингээд welcome to Facebook. Аа. За. Дараа нь this web page must work in all browsers and will have a table structure with visible borders and grid lines as shown below. За доод хүснэгтрийг эдгээр ингээ харагддаг юм хөө байх хэвээр. Text shown in the bold must be entered гэж байна, тэ? Bold-оор бичсэн текстүүд нь орох ёстой гэж байна шүү. За тэгээ text in the italic are instructions you must do. За italic-аар буюу налууж бичсэн текстүүд нь чимд өгсөн одоо юу? Заавчлагаа шүү гэж байна, тэ? За replace text in за энийг chevron гэдэг юм шиг байна, тэ? Энэ гурвалжаа хаалтан дотор байгааг нь болохоор за тэр хариултаараа эсвэл зургаараа эсвэл candidate-ийн өөр хотлоор дэлгэнгүй мэдээлэлээр солиороо гэж байна. Тэгвэл гурвалжингийн гурвалжаа хаалтын chevron гэдэг юм шиг байна. За энэ хүснэгтийг нээнэ, үүсгэнэ. Тэгэхээр notepad руугаа ороод хүснэгтээ body дотор үүсгэнэ. Table border тэнцүү 1 table. За ингээд table үүсгэлээ. Хамгийн түрүүнд tr үүсгэн, тэ? Table row буюу мөрөө үүсгэн. Мөрөн дотор юу үүсгэх вүлээ? Table data буюу мөрнийхөө нүдийг үүсгэн. За хамгийн их нь using hyperlinks гэдгийг style h1 гинэ. h1 гэсэн загвартаагаар гэж байна. h1 гэж юу юм? h1 гэж юу вэ? Юуны нэр вэ? Tag-ны нэр. HTML tag-ийн нэр. Style attribute ашиглахгүй гэсэн үг. Tag ашиглана. За энэ чинь using hyperlinks гэдэг ингээ бичсэн. За болж уу шалгаж үзье. За болсон байна уу? Болсон байна. Тэгэнгүүтээ шууд дараагийн мөр рүү орж гин, тэ? Тэгэнгүүтээ энэ чинь зураг байх хэвээр юм байна. Step 2 дээр хийсэн зураг гэхээр юу ахна уу? Сан 3 байна, тэ? Сан 3-ыг холбож өгнө. За тэгэхээр одоо эндээс дараагийн мөр рүү ороод дахиад мөр болохоор table row нээж өгнө. Table row нээж өгнө. Тэгээ table row дотроо TD-г нээж өгнө. TD дотроо зураг оруулах гэж байгаа болохоор зургаа нээж өгнө. Зураг дотроо зургийнхаа source attribute-аар ямар зураг оруулах гэж байгаа зааж өгнө. Юу л 1731 сан 3 цаг PNG тий. Мөн л PNG яха. За болж уу шалгаж үзье. Аа болсон байна. Тэгсний ардаа ингэж байгаа зэн доод талд италикаар зааварчлах гэсэн байгааз add appropriate alternative text гэж байгааз. Тэгэхээр alternative буюу alt tag оруулж ирнэ гэсэн үг. Alt tag нь яадаг вэ? Зураг орохгүй л зурагч нь ямар нэгэн байдлаар алдаатай оронд нь гарч ирэх text. За. За picture of сан 3 гэж тэгэхгүй. Саар refresh хийлээ. Нөгөө бүгдсэн ягаад гарч ирсэнгүү? Зураг нэг. Аа, зураг нэг гарч ирэхгүй. За, ажилласан уугүй юу гэдэг нь шалгахын тулд эс үсгийн арилгаад refresh хийгээд үзье. За, picture of сан 3-г гараад ирлээ. За, буцаад эс-ийг нэмлээ. За, за болчлоо. За, тэгэнгүүтээ за, дараагийн нүдэнд энэ 3 ингээд нэг нүдэнд байгаа шүү. Хараарай.
энэ 3 нэг нүдэнд байгаа. Тэгэхээр дараа нь TR нэггүйгээр шууд дараагийн TD гэний болдор битсэн болохоор энэ үгийг шууд бичнэ. Энийг би хуулаад авчихсан. За энд TD TD гэж хаалаа. За энэ саяны үгийг бичнэ. За hyperlink гэдээ ингэ биччихнэ. Энэ яг нэг код бичгэд зориулагдсан юм болохоор өөрөө ингэж авч байгаа. Гэхдээ ингэж урдаас зай авахын зүгээр өөртөө би ойлгомжтой харагдуулах гэж л ингэж зай авч байгаа. Түүнээс заавал зай авах шаардлагагүй. Тэгээ мөр авах шаардлагагүй ер нь бол бүгд нэг мөрөнд байсан ч. Тэгээ мөр авал амар. За дараа нь. За гурвалжаа алтан дотор болохоор гурвалжаа алтан буюу шеврон гэж нэрлэдэг ахш байна тий. За энэ дотор нь болохоор хариулт бичих юм байна. Одоогдөр бүгд бичих юм байхгүй гэсэн. Тэгээ H2 2 байх шүү гэсэн тий. Өмнөх нь H3 байсан тухай. H3 бичээгүй шүү. А энийг бол каталж жагаад H3 үжижэд гол нь хуулчих. H3 гээд энэ Юна Карака контрол дивизэ А контрол X каталх уу? За яриага үлээ. За энэ ч асуултаа бичнэ гэдэг. Энд ч зүгээр answer гэж бичиад орхичээ. Энд answer. За энийг дараа нь бичнэ. Тэгэд ингэчээ дараагийн шинэ мөр рүү гарч байна. Шинэ мөрөнд нь энийг H3-аар бичих юм байна. За энэ текстийг би шууд хуулж авлаа. Дараа нь дахиад түгэл шинэ мөр үүсгэнэ гэсэн үг. Тэгээд шинэ мөр дотор юу үүсгэдэг вүлээ? Тэд ээ. H3. За энэ дотор би хуулсан текстээ Ctrl B гээд хуулаад тавьчихъя. За ингээд H3-аа ингээд юмд оруулсан шүү. За түүний дараа дахиад нэг TD үүсгэж энийг бичнэ. Дараа нь дахиад нэг TD үүсгэнэ. TD дээр нь болохоор за enter your answers to questions 7 гэж байна, тэ 7 дээр байгаа асуултанд хариулаа. Тэгээд set as bullet list with square bullet гэж байна, тэ. За энэ ч дээд list үүсгэх юм байна, TD дээр нь. Тийм болохоор нэг шинээр ингэч. List яаж үүсгэх юм? List. Эс урталтаа дөрвөлжинтэй квадраттай list-ийг яаж үүсгэх вэ? Li гэж. За уул гэж үсгэнэ. Уул гэдэг нь юу гэсэн үг юм? Уул гэдэг нь зилтэй зилгүй юм даа. Тийм. Зилтэй тоотой. Тийм. Тоотой нь юу юм? Тоотой нь ол. Ол гэдэг нь юу гэсэн үг юм? Ordered. Ordered list. Уул гэдэг нь? Тийм, unordered list гэсэн үг. За. За. За тэгээ сая энийг хийсэн болохоор мөрний төгсөлт хүрчлээ. Дахиад шинэ мөр үүсгэн одоо. Тэгэхээр дахиад TR. TD. За энэ дотор юу бичгэж байна? Website created by гэж бичээд name center энэ гинэ. За H3-аар тэгэхээр H3 таг нэгэд website created by Bimba төвн MN-TIG14 а дунд нь тасалт тавих юм байна. 99 За би control S-ээр хадгалцсан. За одоо болж үгүй харах уу? Харъя. За энэ байна. За refresh. Wow. Fantastic. Эгэ. Болж уу?
Ямар хуу болсон байна? Оо, тийм college span, row span энэ төр байхгүй шүү, тэ. За, тэднийг нь хий. Ийм болох ёстой шүү, тэ. Хам энэ юу та байна? College span нэ row span нэ нөө? Аха, баг нь нийлүүлж байгаа болохоор college span. За, энэ маань болохоор UC Hyperlinks гэдэг одоо олно. Энэ байна. TD дээр нь college span хэдэн? 3. За, 3. За, 3 үдшээд control S дараад refresh хийлээ болж уу? Болчлоо. За, дараа нь энэ зураг байна. За, энэ зураг ямар байна? Яг тэрүүгээр байна. Аа, за, яг тэрүүгээр байна. Rose span. 3. За, TD дээр нь бичсэн шүү дээ, зурган дээр биш. Rose span тэнцүү 3. За, F5. За, одоо дөгч нь үү? Дөгч. За, юу дутуу байна одоо? За, дахиад юм анзаарахгүй үлдээд шүү. Энэ ямар байна? Энэ call span 2. Аа? Одоо нэг байгаа юу сте? Энэ хоосон байгаа. Энд нүд байхгүй. Татаад харах юм бол. Юм байхгүй. Нүд гарч ирэх байгаа сте. Нүд өөрөө юм дотроо бас юм юмтай байгаа сте. Хүрээтэй байгаа сте. Энийг нь inline grid line гэж нэрлэдэг. За. За, энэ дээр call span 2. За, refresh. За, болчлоо дөө. За, тэгэнгүүтээ одоо энэ чинь replace enter your answers to questions 6 гэдэг дээр өөрийнхөө үгээр hyperlink-ийг тайлбарлах гэсэн байна. Тэ? Тэгэд styling h2 болго. H2 болгох юм бол 1 оноо. Тайлбарлах юм бол 1 оноо гэсэн үг байна шүү дээ. Энд чинь 2 оноотой юм байна шүү дээ. Тэгэхээр answer 6 гэдэг юуны ард байгаа вэ? Functions of u hyperlink гэдгийн дараагийн TD гэсэн үг. За, энд чинь бичих юм байна шүү дээ. Энд чинь угаасаа H2 болгосон бол 1 оноо альтын авцсан гэсэн үг. За. За, hyperlinks can bring me to the new web page гэж өгөө. За, ингээд энэ чинь нэг үүргэн шүү дээ, тэ? Шинэ web page дүү нээж чадна, үүсгэж чадна. За, тэгэд өөрөөр дахиад олон бичиг хэрэгтэй болох юм бол hyperlink ашиглаад mail явуулж болно, тэ? Шууд mail-ийн програмаас mail явуулдаг шүү дээ. Mail түгээд. За, тийм юм аа бичиж болно. За, 7 руу орё. За, 7 дээр нь болохоор place, за, энэ дээр, за, with the bullet list in your own words of 3 or more items explaining relative path and absolute path гэж байна. За, тэгэхээр энэ дээр relative file path болон absolute file path гэсэн юм гарч ирж байгаа. Энэ юу вэ гэдэг талаар эхлээд ярилцъя. Энд зураг оруулсан байгаа шүү дээ. Санж байна уу зураг оруулсан аа? Зураг нь энэ. Энэ зургийг хэдүүлээ relative-аар оруулсан шүү. За, тэм үлээ. За, сайн байна. Тэгвэл одоо absolute-аар оруулж үзүүлээ. За, яа. Absolute-аар. Тэгвэл яах вэ гэхээр энэ зураг хаана байгаа вэ гэдгийг хэдүүлээ. Folder-осоо нээ. Сан 3 гэд энд байна, тий? Өөрөөр хэлбэл миний хардны C диск-ний user-ийн bin-багийн desktop-ийн work area дотор HTML1732 гэдэг фолдер дотор байгаа юм байна шүү дээ. За. Тэгвэл одоо энийг солино. Нэрийг. Relative биш, absolute-аар тавина. Ийм юм байна. За, image-ийнхаа source нь шүү дээ, тий? Source дотор нь нэгэ доторхын төвчлөж байна. Ингэж чсэн. Bimba work area HTML ингээд сан 3 цаг PNG-г зурга бүр ингэж оруулж ирэх энийг absolute гэж нэрлэж байгаа. Файлынхаа үндсэн системээс ахуулаад ингэж өгөхийг. За, яа. Тэгэхээр веб дээр бол ингэж absolute маягаар өгөх нь бол ер нь их зохисгүй. Хэрэггүй зүйл. Яагаад гэхээр бүр ингэж өгч штэ. Тэгэхээр яах вэ гэхээр хэрвээ users гэдэг нэр нь Bimba бичид бол энэ зураг ерөөсөө нэгдэхгүй гэсэн үг байхгүй юу? Энэ оронд дорж байлаа гэж бодъё л та.
Тэ? Надад энэ энийг дорж өгсөн гэж үдээ заяа. Дорж өөрийнхөө компьютер хийгээд өгсөн. Хэрвээ энэ дорж байх юм бол энэ веб пэйжийг би ингээд нээхэр ийм болчихно. Зураг нь орж ирэхгүй. Энэ зураг ямар үед орж ирэхгүй гэхээр зөвхөн бямбагийн биш дорджийн компьютер дээр л орж ирнэ гэсэн үг. Энд байгаа энэний дагуу. Тэгэхээр энэ гар утсан дээр ч бас зураг нь орж ирэхгүй гэсэн үг. Өөр юм дээр ер нь юм орж ирэхгүй. Тийм болохоор зөвөр релативаар ингээд өгсөн дээр. Юу илээ? 1731 лөө. 1731. Ингээд өгчих юм бол ямар ч үдэн систем дээр нэгдэнэ. За тэгэхээр одоо энийгээ тайлбарж бичнэ гэсэн үг. За. Хаана өчөх вэ гэхээр энэ дээр өчнө тэ. За, relative file bat. За. Is pointed to. За, contained folder гэчээ. За, ямар нэгэн folder, за эсвэл яг тэр өөрийнхөө агуулгдсан folder руу ч юм уу тэ. Эсвэл яг одоо байгаа folder руугаа заасан маягтай байна. Ойлгож байна. Жишээ нь яг энэ зургийн хувьд бол яг энэ өөрийнх нь HTML файл нь өөрөө байгаа folder доторх энэ зургийг холбож өгч байгаа байхгүй юу? За, ингээд энэ нэг feature нь очив. За, доор нь дахиад нэг лин нэмье. За, дараагийн асуулт. Чимба юу гэж бодож байна? Relative file bat-тэй юм сервер руу апплод хийвэл яах вэ? Ажиллах уу? Миний батал уу? За, ингээ үтчихэ. За, дараагийн үйлдэл нь уншигдаж байна. Relative file path нь юу гэж байна? Хүслээ. Энийг унш та. Today юу? Инхо. Инду. А. Иду бише. Хөөх. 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 Катлахч го боллоо. Эхнээс нь бичлээ. Ли. Одоо absolute pattern талаар бичээ заая. Absolute file pat is pointed using certain storage. За, ингэч. За, энийг гидэр. Ангийнхан даа уншаад чи. За, уншаар absolute гэд эндээс. Аа, тийм, зөвхөн select хийж байгаа юм. Storage device structure гэдэг нь тодорхой нэг хадгалах төхөөрөмжтэй юм шүү дээ. Хаардны миний хувьд сайн нэг ноутбукны хаардныхаа C диск нэ гэж явсан шүү дээ. Тэрийг ашигладаг гэсэн үг. За, сервер лөө апплод хийх хэр цохимжтой бол юу гэж бодож байна? За, энийг манай тэмүүлэн хариулна. Хариулмаар байна уу? Юу гэж бодогдож байна? А? Яг тэр C-ийн user-ийн гээд бимба десктоп гэж тэгж заах нь ер нь сервер рүү апплод хийвч ажиллах уу? Ажиллах. Яагаад ажиллах юм? Яагаад ажиллахгүй юм?
зураг ямар үед гарч ирдэггүй юм? Юм зураг гарч ирдэггүй үед бодъё л та. Зураг байхгүй үед гарч ирэхгүй. Нэрийг буруу үтчихвэл гарч ирэхгүй. Нэрийг байхгүй. За нэр байхгүй бол гарч ирэхгүй. За за. Тэгэхээр ганцхан үсгэл алдчих юм бол ер нь гарч ирэхгүй шүү дээ. Тийм болохоор тэр нэр нь бүр заавал зүв байх хэрэгтэй. Ийм байх юм бол absolute file padтэй файлыг сервер рүү апплод хийх юм ажиллахгүй. За is not suitable гэж за. Upload into the server. За. За сервер лүү absolute file padтэй юмыг одоо апплод хийхэд тохиромжгүй. За ингэж болоо. Ингээд 7-р даалгавар болчлоо. За түүний дараа 8-р даалгавар attached styles sheets tab 1731-ийг өөрийнхөө веб хуудастай холб гинэ. Холбох уу? За тэ холб гэсэн юм чи холб шүү дээ. За энд нь link real тэнцүү юу олох гэж байгаа юм? Styles sheet. Styles sheet хэзээ бичсэн нь? За буруу өччихлээ. Ингээ буруу өччих юм бол алдчихлээ. Оо тийм байна. За тийм байна, тийм байна. За type нь юу юм? А text CSS. href нь. href гэж үгс үг юм. За hyper reference. За яг файл хаана байгаа зааж өгнө. Ямар нэртэй файл дээр 17 31 CSS лөө. Урталтай үг байсан. Ямар үг байлаа? За tab гэж байсан баха. За одоо энийгээ холбоцсон, хадгалсан, refresh хийлээ. Ямар болчихв? Ногоон болчихлоо тий. За, ийм боллоо. Үйн хардаа. Бүөрнхий биш. Энийг анзаарч байна уу? За. За, үргэлжлүүлээ. За, ийм болчлоо. Засварлахгүй шүү дээ өнөөдөр. Засварлах юм бол энэ амжихгүй. За ийм байна аа. Ийм болчлоо манай хуудас. Тэгэд энэ уртлогоо дөрвөлжин байх хэрэгтэй байсан бөөрн хийвэрээ л байна. Эний дараа янзлах байлгүй тий. Уртлын нөгөө нэг уртлын бөөрхи олчин хаалт. Биш. Уул олчин ерөөсөөл олд гэвэл нөгөө нэг доошогоо элемент болгоно бүгд уртлалтаа тоотой байна. Ордер байна. Уул гэвэл зүгээр нөгөө бөөрхитэй ярьсан. Аа. Хүслэн болчихоо. Тэгэхээр шүү дээ. Одоо дараагийн даалгавар дээр энийг тэр уртлынхын зүрх байх уу, бөөрөнхий байх уу, дөрвөлжин байх уу гэдгийг юу гарв? CSS кодоор янзлаж байгаа. За ингэж холбоцсон тий. За түүний ха дараа ингэж байгаа. За each frame has started to create a second style sheet to be added to the web page гэж байна тий. За дараагийн style sheet-ийг манай хүн одоо яг гэж байна. Веб хуудас руугаа нэмэх гэж байна. Тэгээ style sheet нь болохоор одоохондоо дуусаагүй хит хитэн алдаатай байгаа гинэ. За тийм болохоор энэ ST1731 гэдгийг за энэ suitable software package дээр нэмэ гэж байна. Бид нар бол notepad ашиглаж хийж байгаа. За тэгэхээр notepad нэ. Ингээ хаос notepad гараад ирж штэ тэ. Идрээ. Тэгэхээр н open дээр нь дараад open энд дэшо. За тэгээд файла зааж өгнө. All files-а сонгоод
AST гэдэг энэ. За энэ маань CSS код болох хэрэгтэй. CSS код мөн байна уу? Биш байна. Шал өөр юм биш үү? За. За иймэрхүү юм харагдчих гэсэн. За иймэрхүү юм харагдчихсэн. За тэгээ веб пейж and style sheet must work in any browser. За энэ дээрээс санаа зовх юм байхгүй. Энэ угаасаа бүгдэн дээр нь ажиллана. Аа тэгээд and use the most efficient method гэж байна, тэ. За хамгийн тохиромжтой аргыг хэрэглээ гэсэн байна эдрээ. За тэгээд all color codes are in hexadecimal. За нөө hashtag тавьж хаад өнгөө өгдөг штэ, тэ. 22 орнотоор тэрүүгээр өгнө. Make sure your style sheet contains no HTML. За CSS код дотор чи HTML код байж болохгүй. За the specification for the style sheet. За тэгэд яг энэ тодорхой юмнууд нь энэ доор байна гэж байна, тэ. За энийг янзлаа. Ингэж янзлнаа. Эндээсээ зэ авчиж жоохон. За энд дэ table гээд гой хаалтан дотор командууд нь байдаг, тэ. Санаж байна уу? За size нь 650 пикселийн өргөнтэй. Өргөн 650 пиксел. За энийг бичсэн, энийг арилгалаа. Border нь 5 пикселийн зузаантай. Border 5 пиксел. За энэ болсон, энийг арилгалаа. Internal grid line 2 пикселийн өргөнтэй. Internal grid line гэж юу вэ? Аа тийм. Хэрвээ ингэх юм бол энэ гадна талын энэ үү шүү дээ, тэ? Энэ чинь border байхгүй юу? Энэ inline grid line. Энийг яаж өргөн болгох вэ? Окей. Зөвхөн яг эдэрн grid line гэсэн үг. Хамгийн гадна талынх нь болохоор юу гэж нэрлэдэг вэ? Border гэж нэрлэдэг вэ? За энэ болохоор TD-гийн гадна талын border юм. Тэгэхээр доод талд дахиж TD гэж нээж өгнө гэсэн үг. Тэгээд TD дээр border нь хэд байна? 2 пиксел. За энийг арилгалаа. За тэгээд энэ collapse болох хэрэгтэй гэж байна. За энийг шууд ингэ бичээд өгч чинь. Collapse гэдэг. За internal болон гадна тал нь хоёулаа гэж байгаа шүү дээ. Internal external borders гэж байгаа болохоор энэ хоёр хоёулын дээр нэгийг хуулаад тавьчихна. За тэгээд энэ болчлоо. За cell padding гэж байна, тэ. За нүдэн дотор бичигдсэн тэр цел дата нь болохоор нүднийхээ тэр бордруудаас хэр зайтай байх вэ гэдэг cell padding-аар зааж өгч байгаа. За тэгэхээр cell padding дээр доороос 6 пиксел, бүх талаас нь 4 пиксел гинэ. За cell гэсэн болохоор TD дотор авчихна. За padding зэрэг нэг нэгчлэн нэг нэгээр нь өгчээ, тэ. Padding top нь 6 пиксел. Padding юу нэ? Bottom 4. А? Туу. Туу. 6 пиксел дээрээсээ болон bottom 4. Энэ 6 пиксел чинь дээр доороосоо юм шүү. Тэгээ бас 6 тий. 6 пиксел. Аа тэгээ бусад бүх талаасаа 4 пиксел гэхээр padding 4 пиксел гэдэг чинь. Энэ padding-д нөхөрөө дээд дотоосоо хамаагүй ерөнхий байгаа зү тий. Юрхий байвал аль тэр одоо тодорхой байгааг нь авна. Өмнө ингээд өгцөн болохоор дээр доороосоо бол 6-тай, харин баруун зүүн талаасаа 4-тэй байна гэсэн энэ кодоор бол. За эднийг арилгууллаа. За ингээд table болчлоо. За дараа нь h1-ийг янзлаа. За h1 гээд гой хаалтаа нээлээ хаалаа, энэ дотор кодоо бичнэ. За дээр бол British English-ээр бичсэн байгаа тийм. HTML дээр юу орчих хэвээр байлаа? Аа, American English-ээр өчих хэвээр. За, RGB гэсэн дараалтай байна. R буюу Red. Red нь 00 байна, тий? G. Green. Green 50 байна. Blue. Тик. За, өнгө нь энэ. Өнгө нь болчлоо. За, дараа нь font. За, font family. Font family? Тий. За платино. А хэрвээ байхгүй бол платино. А тийм байна. Платино. Хэрвээ байхгүй л юу гэж байна? За хэрвээ байхгүй бол тасал тавиад өвчин, тэ?
Times New Roman. Times гэнэ. Times нь байхгүй л үгч юм. Зүгээр serif гэж байна. За serif. За тэгээ font size. 36 юу юм? PT гэж чинь point. За ингээд H1 болчлоо. За дараа нь H2. Гой алт. Фонтны өндөр нь 16 гэв нүү. Энэ одоо юу гэсэн юм? Тэгээ фонт size нь гэсэн. Фонтын хэмжээ гэдэг нь ерөөсөө фонтын өндөр хэлж байгаа. Тэгэхээр font дундуур 6 size 16 pt. Зүүн тийшээ гэхээр text align left. За ингээд h2 нь бас болсон. За h3. h3 фонтын хэмжээ мөн 16 өндөртэй. Font size нь 16 pt. За text alignment нь center. Text дундуур 6 align центр. Центр яг гэж өчөхгүй шүү. Америкаар өчн тэ. За list style гэв нэ. List одоо юу юм? List гэж өчөх юм одоо. List гэд гоё яалт уу? Аа? Гүү ах тэ. List дээрээ юу гэж эхлүүллээ? Лигээр эхлүүллээ. Хамгийн томоор нь бичсэн шүү. Уус билүү, оол билүү? Тэгвэл энд уул гэж бичнэ. Хэрвээ олд гэдэг лист гэж байгаа бол олд гэж бичнэ гэсэн үг. За тэгвэл энд font дундуур 6 size 16 point. За must display as bullet list with square bullet point гэж байна тий. За энийг list дундуур 6-аас style дундуур 6-аас type гээд square гэж байна. Энэ bullet point. Ингээд загварыг тодорхойлоод өгчлөө гэсэн үг. За энийг хадгаллаа. За тэгчээд correct complete the styles choose use information above. Add your name, center number, candidate number as commented the start of style sheet гэж байна тий. Style sheet дээр comment яаж нэмдэм бол? Comment. Comment гэж юу вэ? Зүгээр л үү? За, за харъя. За. Тэгвэл комментиг ингэж бичих нэ. Хаана ойлээ? Энэ байна тий. За, хамгийн ихэнд гэсэн штэ. 2 слэш 2 астрикс. Астрикс. За, энэ дотор бичнэ. Бимба. Тэгээ 2 стажтай байвал 1 мөрлөх гэсэн үг болно. Аха. Энэ нөгөө Монголд 14 дэх Кембрижийн сургууль гэсэн үг. За тэгээд candidate number man. Би тэгж тайлсан шүү. Шинэ эхлэх биш, шинэ эрэнгийнх болохоор 11 юм байлаа. Шинэ эрэнгийнх За. За ингээд бичсэн шүү. За энэ болцсон. Энэ хэсэг болцсон. За тэнцэнэ хадгал гэж байна тий. Нэрээ ингэж хадгал гинэ. Артлын кандидат намбра залгуулад. За ингэж хадгалъя. Файл руу орлоо. Save as desktop. Work area bimba. Ийшэ орлоо. CSS энийх нь артлт 99. Нэмлээ. За ингээ хадгалчихлаа. За тэгээ attach this style sheet to your web page that is has higher priority than style sheet attached in step 8 гинэ. За тэгэхээр энэ мань одоо болохоор
буцаад ийшээ орох юм байна. Гэхдээ өмнөх орсноосоо илүү дээр юу нэ гинэ. Илүү өндөр prioritize нада юу гэдэг үлээ? Юу гэсэн үг вэ? Арай илүү чухал байна гэсэн үг үү? Тийм. Иренбэр арай илүү байна. За энийг хуулчих заая. Энийг хуулаад линкээ энд чэн дахиад яг адилхан болгож тавиад энийг нэг фолдерт байгаа юм чи нэрийг сольчих. Артлын нэрийн series гэдэг ингэж нэмж тавиад. За тэгээд refresh хий. Ийм боллоо. Муу юм бахта. За ямар ч юм дөрвөлжин болчих тээ. Дөрвөлжин болсон байна. За prioritize нь болохоор угаасаа ийм байх хэрэгтэй юм байна л да. Яагаад үгүй ийм байж болохгүй штэ. А чи ийм байх хэрэгтэй. Яг тэр нэг cascading style sheet гэдэг чинь өөрө давхарлагдсан style sheet үүдтэй тий. Тэгэхээр хамгийн сүүлд байгаа команд нь хамгийн сүүлд буюу сүүлд одоо нэг хэрэглэгдэнэ. А тийм болохоор хамгийн сүүлд бичсэн команд чинь өмнөх командтайгаа давхцах юм бол солигдно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр өмнөх CSS-ээсээ илүү чухал байхын тулд доотлолт нь тавина гэсэн үг. Тэгвэл доотлолт нь хууз тавьсан болохоор энэ маань зүв болж байна. За paper 2 гараад үлдсэн цаашаа яваад үзье. За take a screenshot showing your style sheet. Place this in your evidence document. Make sure file name is clearly visible гэж байна тий. За style sheet-ийнхаа зургийг авах юм байна. Саяны яндалсан style sheet-ийнхаа. Энэ байна тий. За би proportion харуулахгүй томсгцсан байгаа font-ийн буцаага жижигхэн болгочихъя. За фонт нь 11. За энийхээ нэр нь харагдчих хэвчтэй гэж байгаа. За тэгээд snippet түүлэн нэ. Ctrl N гэж шинийг авлаа. Нэр нь харагдаад за энэ хүртэлч юм аа тий. Тэгэд энийгээ evidence 3 дээрээ тавих хэвчтэй. Иш ороод Ctrl V. За evidence 3 дээрээ тавьчихлаа. За evidence 4 display web page in your browser take is нэ screenshot evidence. This is in your evidence document гинэ. Юу яа яа. Хэрвээ шууд хэдүүлээ энэнийхээ скриншотыг авах юм бол энэ буруу болох байх гэж би бодож байна. Яагаад гэхээр энэн дээр хэлэхдээ ингэсэн шүү дээ. Make sure your style sheet энэ дээр бишээ. Хүснэгтэн дээрээ бүгд visible байх ёстой гэсэн шүү дээ, тийм ээ. Тийм, но border-ууд нь border-ууд нь grid line-ууд нь харагдчих хэвээр. Тэгэхээр би саяныхаа сүлд бичсэн энэ нь шүү дээ, тий. Энэ дээр border дээр юм нэмчихэ тэхөө. Table solid 5 pixel. Solid гэдэг нь болохоор тасралтгүй юу? Зураас гэсэн үг. Solid. За, ингээд refresh хийвэл за тэгээд угаасаа өнгөнийхэн талаар тасалтай гэх юм бол юу вэж болно? Dotted вэж болно. Dotted буюу нөгөө цэгүүдээр үүсгэсэн ийм. Ийм гэсэн үг. Цэгүүд болчлоо. Тэгээд dashed вэж болно. Тэгээд нөгөө нэг одоо дундуур зураасуудаар хийнэ гэсэн үг. Тэгэхээр энийг зөвхөн solid-оор хийчихэ дөө. За. Тэгээ одоо энэнийх скриншотыг авах нэ. За snippet tool control n. За одоо энийг evidence web browser. За тэр энэ байна. За энэ дээр тавьчих. Уг нь та нарыг ингэж авч болохгүй шүү. Би нэг юм босоо жоохон жижигсгэ. Энд чинь нэг ийм их байх хэвээр хэвээр шүү дээ. Ингээд энийх скриншотыг авах хэвээр байхгүй. Энэ хүснэгт чинь бүтнээрээ харагдчих хэрэгтэй. За, ингэж аваад энийг устгаад evidence 4 дээрээ энийг тавья. За, доошдуулаад за replace
А биш би өөрөө дэжлэлцсэн биз тэ. За 5 дээр нь болохоор take a copy of copy of the HTML source and place this in your evidence document гэж байна. За одоо тэгвэл notepad дотор маань энэ HTML байгаа шүү дээ. HTML бүгдийн control E гэж идэвхжүүлээд control C гэж хуулаад энд байх юм байна. Markup language маань энэ ч байна. HTML маань. Энд ч ингэ хуулаад тавьчихсан. Тэгээ control S. За тэгээд дууссан. За HTML нь ингэ дуусчихсан. За дараагийн дасгал нь болохоор юу болох вэ? Spreadsheet гэж юу вэ? За тийм ээ Excel-ийг хийж эхлэх нэ. 2 цаг 30 минутын даалгавар. Хэдүүлээ HTML-ийн 55 минутанд хийсэн байна.